Сайн байцгаана уу эрхэм хөндөтэй үзэгчдээ. Сайн байцгаана уу эрхэм хөндөтэй баяа илгээчүүдээ. Цэнхэр дэлгэцээ үзэн суугаа өлгийчүү та хүндээ сар шинийн мэндийг өргөн дэвшүүлээ. 17-р жарны үзэгсэлэн болгож хэмээх усан туул ажлын сар шинийн баяр зориулсан мэндийн цэгэр хатаг нэвтрүүлэг өнөөдөр энхүү та хүндээ хүрч байна. Ингээд өнөөдрийн мэндийн зэгэр хатлаг нэвтрүүлэгт оролцож байгаа орцогч та бүхэндээ болон шүүгчтэй дахин энэ өдрийн мэндийг өргөн дэвшүүлж гурвантаа сайхан уухаалья. Ургуул улаан нарнаас цог хэмрийн илж авч уудам хөх тэнгэрээсэн уучм ухаанаан сэлбэж учрын золгох хүмбүртэн сэтгэлийн өрөөд өргөж сар шиндэн сайхан шиндэж байна уу. Дорны зурхайд мөрөн гаргаж долоон бурхандаа дээжээ нөргөж дээдс үгд хүндэтгэн залгаж дүүрэн жаргалтай сайхан шилцгэж байна уу. 17-р жарны үзэгсэлэн болооч хэмээх усан туул ажлын сар шинийн баярт зориулсан мэндийн зэгэр хадаг нэвтрүүлэгт хүндэт зочноор оролцож байгаа Баян Өлгий аймгийн гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газрын дарга Хатан Баурчан танд нэмэгдлээд ишүүлэн хэмээн микрофоноо шилжүүлээ. Цагаан сарын баярыг тохиолдуулан сар шинийн баярыг тохиолдуулан Баян Өлгий аймгийн гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газар мөн одоо аймгийн соёлын салбарын залуучдын хөгжлийг дэмжих зөвлөл за мөн одоо орон нутгийн телевизийн байгууллагууд болох Дэрвэс телевиз Саяан телевизтэй хамтран өнөөдөр одоо сар шинийн баярыг тохиолдуулан Монгол ноён үндэсний өвс соёл угсаатан зон олны одоо соёлыг өвс соёлуудыг соёлыг залуучуудад таниулах хойчүүдэд уламжлан өвлүүлэн үлдээх сурталчлах ийм одоо зорилгоор өнөөдөр энэхүү одоо телевизийн нэвтрүүлгийг зохион байгуулахаар ингээд бэлэн болоод байна. За ингээд манай одоо залуучуудын санаачилж байгаа энэхүү одоо телевизийн нэвтрүүлэгт хүрэлсэн ирж бас идэвх зүтгэл гаргаж хорлож байгаа нийт одоо залуучуудын төлөөлөл таа бүхэнд бас баярлсан талархсанаа илэрхийлье. За мөн бидний энэхүү одоо арга хэмжээг одоо шүүгчээр ирж бас оролцохоор ингээд ирсэн хүндэт очиж шүүгчтэй бас одоо баярлсан талархсанаа илэрхийлье. За ингээд 17-р жарны үсгэлэн болгоч хэмээн Харагчин туул ажлын цагаан сарын баярыг угтан нийт одоо Монголын ард түмэндээ аймгийнхаа нийт зон олондоо сар шиндээ сайхан шинэлэрээ илгэрээ инх амглан төрлөөрөө төвшин амглан байхын элзээтэй өрөөлийг өөдөдөн өргөн дэвшүүлье. Ингээд сар шиндээ сайхан шинэлэрээ гэдэг хэлье. Тэгээд за баярлалаа. Баярлалаа. 17-р жарны үзэгсэлэн болгож хэмээх усан туул ажлын сар шинийн баяр зориулсан мэндийн зэгэр хадагт нэвтрүүлэгт маань хүндэт зочноор өргөдөн ирж оролцож байгаа шүүгчтэй та бүхэндээ танилцуулъя. Монгол улсын гадаад багш Ванчингийн Сүрэнхүү Төрийн дээд Алтан Гац Одонт Ардын Тэргүүний Уран Сайханч Максим Ханда. Боловсролын салбарын тэргүүний ажилтан мөнх өвгтөө Бям Сүрэн гэсэн хүндэт шүүгчт маань өнөөдрийн үйл ажиллагааг нэвтрүүлэхт оролцож байгаа. Оролцогч нарын маань тэмцээнийг шүүн явуулнаа. Одоо хүндэт зочноор оролцож байгаа зочдод та бүхэндээ танилцуулъя. Баян Өлгий аймгийн гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газрын дарга Хадаан өвгтөө Баурчан хүндэт зочноор оролцож байна танд. Эцэг өвгдөөс үүссэн эртний домогтой морин хуур, эрэхэд төрдөө дэлсэн их шиг сайхан морин хуур минь үү. Дөрвөн настай халиун морин хуурч хонгор зол. Thank you.
хуурч хонгор зултаа баярлаа. Арын дугаар жарны үзэсгэлэн боловч химээх усан туул ажлын сар шинийн баяр зориулсан мендийн зэгэр хатаг нэвтрүүлэгт оролцож байгаа багууд та бүхэндээ танилцуулъя. Наран зул ахлагчтай Сүвэдэ баг 1-р баг 2-р баг зул зай ахлагчтай Сүлдөт баган баг 3-р баг нэргүй ахлагчтай арга бүлэг баг 4-р баг саруул эрдэнэ ахлагчтай алаг мэлхий баг 5-р баг цэн дай шахлагчтай дөрвөн мэрх баг 6-р мендийн зэгэр хатаг нэвтрүүлэгт оролцож байгаа нийт багийн гишүүдтэй 5 багта амжилт хүсье. Их дэлхийн юугаан аргадан ихийн сэтгэл шиг ойхон алтан тавн бүгд ин өргөс шиг долгилсан ховд их мөрөн шиг ойхон бүжиг бие биелгээ тавхандаа хөрөх гэж байна. Аягтай бүжигчд менжин сор номын эрдэнэ.
Өлгийн нутгийн залуус энхүү заална үндэсний өв соёл тоглоом наадгаа аман билгээ сурталчлагаар хуран цуглаад байгаа үлээ. 17-р 60-ны үзэгсэлэн болгогч химээх усан туулаа жилийн сар шинийн баяр зориулсан мендийн цигэр хадаг нэвтрүүлгийн маань мэдчилгээний хэсэг энхүү эхлэхэд бэлэн боллоо. Мендийн цигэр хадаг нэвтрүүлэгт оролцож байгаа Татан багийн ахлагч нарыга суглаа татна уу гэж урьж байна. За багийн ахлагч нар ирээд суглаа татаарай. Эндийн зөвхөр хадаг нэвтрүүлгийн 1-р шатанд 1-р шатанд багууд суглаа татсан байгаа. За. Нэг номерийн суглаа татсан зул зай ахлагчтай сүлдөт баг нь баг багийн мэдчилгээг өргөнө. Нэг номерийн суглаасан зул зай ахлагчтай сүлдөт баг нь багийнхаа багийн мэдчилгээ бүтээр хамтдаа сонирхъё. Сая бол багийн ахлагчид суглаа суглаа. Аа нөгөө дугаар нь. Сүлдэт баг нь 1, Дөрвөн Бэрх 2, Арга Бэлэг 3, Алаг Мэлхий 4, Сүвэдэ 5 гэсэн дугаар суглсан байгаа. За ингээд 1 номерийн суглаа суглсан зул зай ахлагчтай Сүлдэт баг нь баг маань багийн мэндчилгээ уранхаа айлгаар мэндчилгээ дэвшүүлэх ёстой байгаа. Ya, hamsan Сайхан ахта дүүттэй үртэй саттага сар шиндээ сайхан шилж сайхан урдж гэнэ үү. Өө сайх. Аа сар шиндээ сайхан шилж гэнэ үү. Өө сайх. За ах ямар одонгил зулч хөтөө. Өө ахын кизэна сүүн голын квэнд намржаад байж байтал коны кокс ирүүгээр босаад бүрлэн бөрөн унаад цахир буугааны үрээд андгаар уу. Тэгээд яваад л кот ихсэн ихгэл өндөрсөд буугаа талаасан чи тавхан бүгд ороод ир гарч очив. Оо тэгээд тоон дээрсэн нарн төөнэд нарны их өрхөн байд юм байл уу. Кот ихсэн монтгор цагаан юм кивж ирээд хажууд бүүснэн дотраси уйкл урт амарта ногоон нүттө кэм бүүжир бүүжрэг дастрит гээд гар байсан нь ингэртэм алтан гац зүүжөө ко кэр явж байгаа юм ийм том шагналавчад о даяад юм болж ингэтл бүүсэн тэгээ мөрнэ чөдөр бүснийг хор чөдөр өнөгтл о дастрит гисгэлэд кивэ дүг ардэн суунсаад байхны тэр гагар юм байсан байлуу одоо ингээ хаая нэг тавхан бүгд ороод игүр биднийг хайлаа гэд яваад гэсэн
Сүлдийн нөгөө гэгэр нүксн алтан гацыг мана сахилгөө көвд мөр архалсаар байтал им жижгөө сөөн болжсэн мана Абдрын орол дотор кептэнэ. Өөр тим гэлцэн байрсан удам удам байхгүй надад. Одоо тэгээд орж ирсэн байна нэг гэрийн жавар үргээд дуу авчиг. За ингээд та бүхэндээ 17 дугаар жарны үдсгэлэн болгогч хэмээх усан туулаа жилдээ илгээрэн ин хямглан төрлөөрөө төвшин амглан байхын үлзийтэй өрөөлийг өргөн дэвшүүлж уран кардын дуулах хоожима дугаар айдууны цэнг хараадаг өргөн барьье. Золзоо яхлагчтай сүлдэт байгаа багийн урайхаа айлгаар мэдчилгээ дэвшүүлэх мэдчилгээг та бүхэн минь хүлээ авлаа. Та бүхэндээ баярлалаа. Ингээд суглаа ёсоор хоёр дахь баг болох Циндай уу шахлагчтай дөрвөн бэрх багийн мэдчилгээг хүлээ авъя. Амар жаагаа ислэр бэ. Муул жоном алдан башдаг биш богда мөнгөн харлаг сэнгэл хайрхан хондо харата ак кимнэн билдэрнэн Жыргалдыгд ваш олнын мензин жедриттөр бүс шаг жаагай, шага жаагай болсуун. Амархан сайн байцхан уу, монгол зонгол мэнэ. Алтай табан богд цас цингэл хайрхны бил. Ховд харганд цагаан гол юм билээс. Жаргалтай туваа түмний мэндийг өргөн дэвшүүлж байна. Аманд нь амар мэнд бэлхэж, атханд нь азын дөрвөн бэрх багтаж айл гэрт тань инээд хөөр цалгиж амар сайхан сар шиндээ сайхан шиндэрэ дөрвөн бэрх багаас мэдчилж байна. Thank you.
дэрэгдэсэн хараад үзвэ дэгэж ингээтэ самгаалда дэрэгдэсэн хараад үйкүн дэрсэч хатаа шахлагчтай дөрвөн бэрх багийнхандаа баярлалаа. За суулын ёсоор 3 дугаар суулаа суулсан нэргүй ахлагчтай арга бүлэг багийнхны мэдчилгээг хүлэн авна уу. За сайн байцгаана уу. Та бүхэндээ амар амгалан альтхи шүүгчтэйгээ амар мэндийн мэнд золголт хийя. Thank you.
Я нэргүй болгочтой арга бүлэг авагийн мэндичлэг. Дөрөв дайлгаар мэндичлэгээ дэвшүүлэх. За багийн гишүүд хүн төл үзүүлж шүүгч нартайгаа амар мэндэ мэдлцэн золгож байна. Алдаа зингэр хадгаар. За би танад дөрөв биелгээ биелж үзүүсэ. Жарын жарны сэлх түүх өртөлж хурайлсан жаахан шаргын аялгын гэгэлцүүлсэгэд ухайлсан жавар анхны цасыг анхны төл амьдлуулсан жалгын анхны цасыг яруун дэлбэ зөөлсөн. Хамар бишээлэгдэж өгтөх баяр эсвэл буурал жил өнгөрч буян жил морхон өгөн жил харж үлзий жил зоглоо. Аманд нь намар мэд багтаж атханд нь азын дүрмэн бэрх багтаж айл өрх бүрт идэ бута инээд хөөр цалгиж илгэр инх амгалан төрлөөр төвчин амгалан сар шинд сайхан шинлэрэ. Арга бүлэг угаас мэдчилж байна. Норнын зурхагаар мөрөн гаргаж, долоон бурхандаа дээжэн өргөж, дээд сүгддөө хүндхэл үзүүлэн золгосон дүүрэн жаргалтай төвшин амгалан сар шиндээ сайхан шинэлж байна уу. Ингээд Сар шинийн баяр зориулсан мендийн зэгэр хадаг нэвтрүүлэгт оролцож байгаа Сарул Эрдэнэ ахлагчдаа Олог Мэлхий багийн мэндчилгээ халах аялгаар хөрөхөд бэлэн болоод байна. Мэндчилгээ хүлээн авъя. Хаврын нур ирж хасын цас хайлсан тун чиг сайхан өдөр байна. Буурал ханга буян тишээ харилсан төлийн зуу цангисан
сайхан өрөө оржээ. Баяалтай хангаа минь ээ, юу сансан 9 цагаан хүртэл минь сэтгэлжлэн бүс бүтсэн жил байх болтугай. Хань нэжил үр хүүхдийн минь хайр ивэл давж хайрлаа. Цөөг хайрхан. Гадаа байгаль дэлхий тунчиг сайхан байна. Хаврын нур орсон. Төлийн зуу цангинаж сэтгэл минь тунчиг хэглэзээд ах юм. Холоос хөөмийн их юм шиг санагдаад ихэл гэгэлзээд байна. Сайн явж ирсэн үү хөөмэн? Сайн явж ирлээ. За минь та сүргтэйхэн сайхан аварч байна өө. Сайхан байна аа. Хаян зөндө сайн авч ирлээ. За эцэг минь та сайхан аварч байна өө. За миний хуу хаян зөндө сайн авч ирлээ. Сайхан сайн авч ирлээ. За миний дөө сайн сууж яа өө. За сайн авч ирлээ. За сайхан нутаг хангаад ирсэн үнэхээр сайхан байна өө. Өнөөдөр ингээд аавыгаа зөрөөд алцхол нутгаас нутгаа зөрөөд олон жил хэрэгөө байна аа. Ингээд баян хангаад нутагтаа ирсэн үнэхээр сайхан байна. За ингээд сайхан ах гэртээ ирсний гайдуугаар аавда минь зүгээр өргөн барья. Baylar, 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 ba
За ингээд алаг бэлхий багаас мэдчилж байна. Одоо суглаасоор 5 номерын суглаа татсан наран зулагч ахлагчдаа Свед багийн мэдчилгээг бүгдээрээ хамтдаа хүлээн авъя. За Свед багийн мэдчилгээ болвол уранхаа айлгаар мэдчилгээ дэвшүүлнэ. Жа, амар сайн байцгаанд. Сайн сайн байна. Жа. Манай зэвгэр кокота сайхан тэрлэг эгэлдэргэлсэмж. Ээжм хийж өгсөн юм. Жа. Манай зэвгэр нэг сайхан түүх келд үгс ялаач. Жа, би нэг ном дээрээс манусын уранхаа нэг түүх хэлэв. Та нарт уншсгээд күрээд ирв. Жа. Эзэн богд Чингис хаанамт би най нэг цэрэгтэйгэн баруун зүгэн дайнд мордад өшт най дарж өргөн цолоон мандуулаад харт най дарж хамгаан цолоон удаад их нутгтаан гэдэргэн яваад сумдаалан гэдэг бих сайхан нөөс ногоотай газар хошлаад айн дайны чилэгэн гаргахтаан Өштөн дайснаан дийлсэн өргөн сайхан найр наадам кийхтан урайхаан их эзэн хаан Ирмгуа жанжин баатруудан күмдлээд сумдаалангаан ногоа гэдэг нэг дүүг зохкааш дуулж гэнэ. За дэгэр их сайхан түүг келж өгөл манаа сэвгүр. Энэ түүг сумдаалангаан ногоа гэдэг нэг сайхан түүг манаа урайхаан угсаатан Эртээр үдээ яс Эвканын цагаас уламжилж ирээд дуулж ирсэн түүхтэй. Тэгэхээр би одоо та бүхэндээ энэ сайхан уртаан дууг дуулж өгсөн. Сумдаалын гэнэ Hazar dundun da soğsun Hangul khon khaylun Mür
Zilen dundun da soğuk soğut Cik cikirken haylut Mürene Zilen yatgurtun За яадык түүхтэй дуу дахиад зөндөө олон бадаг ингээд дуулагддаг юм сайхан уртаанд байгаа. За ингээд энэ сайхан дуугаар та бүхэндээ түүхтэйгээ хамт манай Сүвэда баг мэдчилж байна. За суглын ёсоор 5 номрын суглаа татаж Сүвэда баг маань уранх айлгараа багийн мишээ хөргөлээ. За багууд багуудаа амжилт хүсээд нэг сайхан хураал явуулаа. Хурээ! Арын дулгар жарны үзэгслэн болох химээх усан дул жилийн цагаан сарын баярыг тохиолдуулан явуулж байгаа мендийн зэгэр хадаг нэвтрүүлэгт оролцож байгаа нийт 5 багийн мэндичлэгээ албан ёсоор хүрэлээ. Хөтөлбөрийн дагуу одоо 1-р шатны шалгуулалт нь багуудын мэндичлэгээ хүрэх ёстой байсан 3 минутын хугацаатайгаад хугацаа заасан байгаа. За мэрэгэн шүүгчт маань өөрсдийн гаргасан дүнгээ олондоо үргэж мэрэгэн оюун ухаанаа шингэн байж шүүн шалгаруулсан дүнгээ танилцуулно. За өнөөдрийн тэмцээнд оролцож байгаа нийт 5 багийнхаа мэндичлэгийг үзэж сонслоо. За багууд маань ястан ухсаатны хил аялгаар одоо мэндчилгээ зөвшөөрөх ийм одоо агуулгатай 1-р тэмцээн байлаа. За бид одоо багуудаас юуг одоо онцолж харсан бэ гэхээр тухайн одоо ястны одоо аялгаар мэндчилж байна уу гэдгийг 1-д харлаа. За 2-д нь одоо хугацаагаар хэр баримтлж байна вэ гэдгийг бас онцолж харсан байгаамаа. За За нийт одоо багуудын хувьд аваад үцэх юм бол яг тухайн одоо ястан ухсаатны одоо хилээр одоо мэдчилж байгаа зүйлүүдээр бас боломжийн одоо мэдчилгээнүүч байна. За зарим нэгэнд бол яг нутгийн одоо тэр одоо уранхаа аялах ч юм уу дөрвөд аялах ч юм уу бас нэг тодорхой хэмжээгээр бас товоож гарч харагдсангүй гэж бид бас үзлээ. За зүгээр жишээ болгож ярихад хамгийн ихэнд одоо үзүүлсэн мэдчилгээгээ үзүүлсэн сүлдөт баг нь юу баг дээр болов за одоо хууч хэрэг ярьж байгаа тохиол юу ярьж байгаа байдлаар бол мэдчилгээгээ үзүүлж харууллаа. За тэнд бол одоо зүгээр жишээ болгоод авлаа л да би манай сахилахгүй хүүхд одоо ингээд миний одоо энэ тэмдгийг оргоо хийсэн байна гэж одоо ярих хэвээр байсан тийм ээ ярьсан тийм ээ гэхдээ бол бид нар сахилахгүй гэдгийг уранхаа хэл аялгаунд бол одоо элдэн хөвн ураагаа хөвн гэж ярьдаг тийм ээ. За ийм мишлэнгээр бол тухайн одоо ястан ухсаатны онцлог одоо хэл аялгыг бол төлхөө одоо тодруулж гаргаж ирсэн бол бас сонирхолтой сайхан байх байлаа. За мөн уранхаа ардын дуу хоожамаа гэдэг дууг дуулсан. За дууны нэрийг бол бас жаахан зөрүүтэй хэллээ. Дуу маань хоожимаа биш хоожамаа гэсэн нэртэй юм шүү гэдгийг бас залруулж ойлгороо. За энэ мишлэнгээр бол бас багуудад хэлэх одоо зүйлүүд бол нийлээд байлаа. Одоо цаг хугацааны хувьд бол одоо тэр болгоныг нуршиж дурдах шаардлагагүй гэж үзлээ. Ер нь бол тухайн үндэстэн ухсаатны
одоо мэдчилгээ болвол их ариун баялаг санта тийм ээ монгол хэл монгол угсаатнуудын хэл яриа болвол дуусаж дундуурчгүй ариун баялаг байгаа тэгэхээр та нар болвол одоо бас тэр сайхан зүйлүүдийг судалж сурвалжлаад энэ мэдчилгээнд дээрээ бас бүрэн гаргаж ирэх боломжтой байлаа за туа айлгаар мэдчилсэн баг болвол бас их боломжийн одоо мэдчилгээ дэвшүүлдэг гэж бид үзэж байгаа за туа хэлээрээ ягаад мэдчилээ тэрнийгээ болвол монгол хэлний одоо хөрвүүлж одоо ингэж мэдчилсэн гих зэргээр болвол бас онцлогтой зүйлүүдийг одоо бид нар бас олж харлаа за тэгээ хамгийн сүүлд яасан үзүүлбэрээ үзүүлсэн наран зуул ахлагчтай сүбэд баг маань болвол ер нь болвол уранхаа айлгыг болвол нилээ сайн гаргаж ирлээ за уранхаачдын дүнд одоо найр наадмаа эхлүүлдэг тэр сайхан туугаа болвол бас дуулж ихчгэлүүллээ. Энэ залуу хүнийхээ хувьд бол энэ сайхан дуугаа одоо ингээд сураад тийм ээ цаашаа бол одоо бас ингэж өвлүүлэн уламжлуулах ийм одоо сайхан үйлийг бол багийн ахлагч маань хийж яваа юм байна гэж ингэж бодлоо. За тэгээд бид нар бол ярилцаад за бид нийт бол 5 хүртэлх оноогоор дүгнэх ёстой. Бид оноогоо яасан бэ? Яаж өгөх вэ гэхээр бид нар оноогоо шаагаар одоо милаалга болгож одоо та нарт барьж байгаа юм шүү. За ингээд ер нь мэнчилгээ болвол бэлгшээлийг бодож тоглолтын салхийг хагалсныг бодож нэг их ялгаа гаргахгүйгээр ойролцоо одоо оноо өгч та бүхнийг урамшуулъя. Дараа нь бол авхаалт самбаас орсон мэдлэг сорсон, оюун ухаан сорсон тийм даалгаврын юмнууд энэ дээр бол одоо ингээд бас ялгарл бол нэлээд гарах байхаа гэж ингэж бодоод ингээд оноогоо бол шахаагаар өглөө гэсэн бид нар бол тус тустай биш гуруула зөвлж байгаа л одоо ингээд төдийн шахаагаар одоо шагнын урамшуулъя гэсэн байгаа. За За багийн ахлагчад ирж аваара. За сүлдөт баг нь зол заяа. За дөрвөн шагаагаар мэлааж гинэ. За багуудыг дүгнэж багийн үнэлгээг шагаагаар урамшуулан өгч байгаа. За дөрвөн бэрх баг дөрвөн шагаагаар мэлааж байна. За нэргүй ахлагчтай арга билэг баг дөрвөн шагаа. Саруул Эрдэнэ ахлагчтай алаг мэлхий баг 4 Наран зуул ахлагчтай Сүвэдэ баг 5 Баярлаа. Шүүгч нартай баярлаа. Мэргэн ухаана сөрөн байж өнөөдрийн мэндийн зөвхөр хадаг нэвтрүүлэгт оролцож байгаа 5 багийн гишүүд урамшуулж шагаагаар шагнаж байна. Монгол төмөн минь илгээрэн их хамглан төрлөөрөө төвшин амглан юу сансан 9 цагаан хүслэн сэтгэлчлэн бүтэж байхын үлдзийтэй сайхан нөрөлийг өөд өөд нь өргөн дэвшүүлье. Ингээд нөхөрлөл хамтлагийн Баяуулгийн аймгийн тухай Жаргалын нутаг химээх дугаараа Айдууны цигэр хадаг өргөхөөр нэвтрүүлгийн мань хоймирт хүрэлцэн нэрэд байна. За телевиз үзэн суугаа эрхэм хүндэт үзэгчтэй 17-р жарны үзэсгэлэнд болох шимэг туулаа жилдээ элгэрийн хамгалан төрлөөрөө төвшин амгалан байх юм үзэ төрөлийг өргөн дэвшүүлье. Та бүхэн мань сар шиндээ сайхан шинэлэрээ. Мөрний цөлн хадгата Эх том мөрний
Өнөөдрийн сэнгэр дэлгэцтэй үзэн сууга нийт өлгөөчүү та бүхэндээ сар шинийн мэндийг өргөн дэвшүүлье. 17 дугаар жарны үзэгслэн болоч хэмээх усан туулаа жилийн цагаан сарын баяр зориулсан мэндийн зэгэр хатдаг нэвтрүүлгийн маань 2 дугаар шатны шалгаруулалт тэмцэн инхүү ихлэхэд бэлэн боллоо. За ингээ 2 дугаар шатны шалгаруулалтанд 2 дугаар шатанд суглаа ёсоор нэг номерын суглааг татсан цэн даяа шахлагчтай дөрвөн бэрх багийн үндэсний хувцастай уранх угсаатны хувц танилцуулах бэлэн болоод байна. Ингээд дөрвөн бэрх багийнхныг урьж байна. Амархан сайн байцгаана уу? Та бүхэндээ уранхаа үндэсний хувцсыг тайлбарлая. Та нуран хажууд маань өндөр цастаа уулаар нутаглаж ан өрөө хийж амьдрал амьдарч иржээ. Та бүхэндээ эмэгтэй дээл би юу эхнэр дээлийг тайлбарлая. Эхнэр дээл маань толгоон гоёл тэрлэг цэгдэг гутал гэсэн хэсгүүдээс бүрднэ. Толгоон гоёл нь тоорцог малгай. Их айлын эхнэр хүн дөрвөн талтай тоорцог малгай өмсөн. Эхнэр болоогүй охтууд чихгүй тоорцог малгай өмсдөг. Уранхай дээлний дотор тал нь өмсөж байгаа дээлийг тэрлэг гэж нэрлэнэ. Энэ дээлийг өдөр тутамдаа өмсдөг. Харин цэгдгийг болохоор баяр ёслол ямар нэгэн хүндэтгэлийн үйл ажиллагаанд
мөн бэрүүд нь хадам аав хадам ахын ирж байгаа үед хадам аав хадам ахын гэрийн гадаа ирээд хоолоогоо дуургаж чимээгдэг байсан. Тэгээд тэдний хүндэтгэж өгтөж авахын өмнө цэгдгээ заавал өмсөөд өгтдөг байсан байна. Уранхаа дээл маань цагаан захтай. Цагаан зах нь алтан өндөр үлсийн цасыг бэлэгдсэн мөн цайлган цагаан сэтгэлийг бэлэгдсэн. Нудраг нь болохоор гоёлын зориулттай, үсний гэр нь бас гоёлих, гоёлын зориултын энэ таван өнгийн алчуур маань бас бэлэглийн чанартай мөн гоёлын зориулттай юм аа. Үсний гэрэн дээр энэ жээ үсэг шиг хэлбэртэй хээ дөрвөн тал 8 зөгсийг бэлэгдэж заавал байдаг гэсэн мөн дөрвөн талтай энэ хээ маань Эвэн нэгдлийн бэлэгдэл болж дөрвөн талтай хээ мөн үлзий хээгээр чимэглэж өгсөн байгаа. Дээр үед эдгээр хээнүүдийг гараараа зүү ороо хойдлоор ойж хэргэлдэг байсан байна. Таван өнгийн алчуур маань ногоон, шар, улаан, цагаан, цинхэр гэсэн таван өнгөтэй. Цинхэр өнгө маань мөнх тэнгэрийн бэлэгдэл мөн усны бэлэгдэл шар өнгө нөө эрдэм ном заадаг багштай шар өнгийн хадаг барьж очдөг байсан болохоор эрдэм номын бэлэгдэл оюун ухааны бэлэгдэл улаан өнгө маань нарны бэлэгдэл мөн дээш бадарч явах бадамлаж мандаж явах галны бэлэгдэл юм а ногоон өнгө газар усны бэлэгдэл цагаан өнгө нь цайлган цагаан сэтгэлийн бэлэгдэл Одоо та бүхэндээ эрэгтэй уранхаа дээлийг танилцуулъя. Дээр үеэс уранхаажууд маань хонь ямааны арсыг элдэж, тэрүүгээрээ заргаг буюу арсаар хийсэн дээл эрэгтэйчүүд нь өмсдөг байсан. Тэгээд заргагийг болохоор дээд хэсгийн захын босоо хийж өгдөг. Яагаад босоо хийж өгдөг болсон бэ гэхээр дайн тулаантай үед яг хүзүүндээ буудвал шархтаа даймаа алдсан болохоор хүзүүгээ хамгаалах зорилгоор дээлнийхээ захыг босоо хийхээр болсон байна. Мөн заргаг дээлний захын цэнхэр өнгийн өнгөтэй арсаар хийж мөнх хөх тэнгэрэ бэлэгдэжсэн. Мөн одоо үед бол цайвар өнгийн цагаан өнгийн даавуугаар хийж хар өнгөөр имжиж тэгэд энэ хэсэг нь болохоор уулыг бэлэгдэж өгсөн. Тэг ингээд ороож ирсэн хэсэг нь болохоор морь шаламдаж байгаа харуулсан. Харин онооны хэсэг нь болохоор гурван тал руу бадмалсан галын дөлийг бэлэгдсэн. Мөн нум сум харуулж байгаа нум сумны хэлбэрийг гаргаж өгсөн байдаг. Оноог болохоор дайн дажинтай үед морин мордоход хурдан шаламгаа байхад Хормон тээглэж өгөхгүй мөн өндөр уул хадаар явж малаа хариулахд хормон тээглэхгүй зорилгоор ийм оноотой хийж өгсөн байгаа. Эрэгтэй хүмүүсийн малгаан болохоор тоорцог малгаа бүрхүүл малгаа байсан. Тоорцог малгаагаа зуны үед бол торгоор хийн өвөл бол чихийг нь чихтээ арахгүй мөн гоёлын зорилгоор суусур булах хурганы арсаар хийж өгдөг байсан байна. Гутал нь болохоор дээр үед болохоор юу гутал нэг өөртөө арсэлдэж алдс нь ирсээр гутал хийдэг байсан байна. Тэр гутлыг май гутал гэж нэрлэдэм байна. Яагаад май гутал гэж нэрлэдэг гэхээр нэг их олон газраар явдаг их явдал ихтэй хүн гутлгүй болчиход нэг ойдлчинд очиод та надад гутал ойж өгөөч гэхээр тэр ойдлчин гой гутал урдж өгөөд май гутал гэдэг өгсөн. Тэндээс хойш энэ гутлыг ямар гутын гэхээр мэдхгүй надад май гутал гэдэг өгсөн болохоор май гутал гэж нэрлэдэг болсон гинэ. Харин уранхаа хүүхдийн дээл нь болохоор барьма юм а. Барьма хүүхдийг төрснөөс нь хойш 40 хоногийн дараа цайвдаг гэсэн цай өгсөн үед нь ирсэн жочт нь баримаа хийж авчирч өгдөм байна. Хүүхдийн дээлийг хүүхдийн өмд цамц гэж нэрлдэггүй нь хүүхдийн хувцсны тоог үүснэ гэж цэрлэн баримаа гэж нэрлдэм байна. Харин охтууд нь болохоор боодог зүүдэг байсан байна. 16 наснаас доошо охтууд болохоор 4 салаа 16-аас дээш насны охтууд 6 салаа, 18-аас дээш насны охтууд 8 салаа боодог зүйлсэн байна. Манай баг болохоор гэрийн даалгавар нь болохоор уранхаа үндэсний хувцас тайлбарлах,
Тэгээд мэдчилгээ нь болохоор туваа угсаатнаар мэдчилэг байсан болохоор хоёр нь туваа, хоёр нь уранхай хувцсаар ингээд хоёр хоёроор хорсон байгаамаа. Тэгээ уранхай туваа хувцс маань хэлбэр хийцний хувьд ялгаагүй харин өнгөний хувьд ялгаатай байдаг. Уранхай хувцс нь яагаад цагаан өнгийг бэлэгдэдэг гэхээр өндөр уулаар нутгалдаг. Өндөр уулын ороод нар төрүүлж тусдаг. Нар туссан үед гилааж харагдсан гэлгэр өнгийг бэлэгдэж цагаан өнгөөр дээлээ хийж өмсдөг байна. Харин туваа зон хар хөх цэнхэр өнгийг бэлэгдэг. Яагадгүй л бөөмөргөлийн шашинтай учраас ихэвчлэн хөхөнгийн хөхмөнх тэнгэртэй залбирч хөхөнгийн дээлийг улаан өнгөөр имжиж өмсдөг. Өмсдөйм байна. Тэгээ энэ хоёр дээлийн ялгаа нь юм бэ? Би өөрөө баяхаар ойдлжин мэрэгжилтэй 6 дугаар ангиас хойш юм ойсон үндэсний хувцсаа судалж анх бол хажуу айлын нах зэмээгээс сурч эрэгтэй дээлийг ойж исэн. Эмэгтэй дээлийг болохоор өндөр настай эмээгээс сурч гэрийнхээ альбомд одоо зургнуудыг судалсан өмсөж байгаа дээлээ ойхоор өөрөө ойсон байгаамаа. Тэгээ ухсаатны хувцсыг өвлөн задгамжилж яваа өвтэйгч байгаамаа. За баярлалаа. За дөрвөн бэрх багтаа гялаалаа. Ингээд суглаа ёсоор нэргүй ахлагчтай арга бэлэг баг маань халах үндэсний хувцсыг тайлбарлахаар гарахд бэлэн болсон байна. За манай арга бэлэг баг халах үндэсний хувцсыг сугалсан байгаа. Ингээд та бүхэндээ халах эрхтэй, халах эмхтэй хүний хувцсыг та бүхэндээ тайлбарж өгье. За ингээд халах эхнэрийн эмхтэй хувцснаас эхлэе гэж бодож байна. За халах хувцс маань үндсэн хэсэг нь малгай, ууж, дээл, за тэгээ гутал, өмд, цамц гэсэн хэсгүүдээс бүрддэг. За халах эмхтэй малгай болвол ерөнхийдөө одоо эрэгтэй эмхтэй ялгаахгүй утга нэгтэй учраас хамтдан тайлбарлая явъя. За энэ малгай халах малгай утга учир гэвэл за энэ дээшээ гарсан энэ нойрон сүмбөр уул гэж нэрлэнэ. Сүмбөр уулыг тойрсон 32 ширхэг бүрээс нь Монгол даяар тархан суугаа 32 ястан илэрхийлээд 408 зохисд ингэж ажаргалтай амьдрах болтгоо гэдгээр илэрхийлээд Сампин зангидлт нь монголчууд зангидсан гар мэт нэг байгаасаа гэдгийг илэрхийлдэг. За тэгээд энэ тойрсон хар бүрээс нь болохоор харийн дайсан манад байна. Аргашаа хачаа. За энэ артлын энэ сэтэрхийн болонгууд энэ харийн дайсан байгаад бид нар төд бодлого түүнийг харийн дайсны сэтлэн гарч энэ улаан залаа шиг эрт зориг алтан нарны туяа шиг аж жаргалыг амсаж эрэлхийг зоригоо бадруулж явахыг илэрхийлж ингэж энэ улаан залаа гаргасан байна. За тэгээ эмхтэн үний гоёлын юм алгаа дээр алт мөнгө шүр зэрэг эдлэлээр 10-15 кг-ын эд зүйлийг халах эмхтээчүүд гоёд болгон ингэж хэргэлдэг байх нь байна. За тэгээ энэ гадуур өмсөн энэ ууж гэж нэрлэн ууж нь болохоор ерөнхийдөө урт богино гэж байгаа. За тэгээ урт ууж нь бол бас мөн гоёлын болон ажлынх гэж англилэн. За энэ бол гоёлын ууж. За үүнийг уучнда тааруулж одоо морь унах өөрийн эмээл одоо унах морь энтертэй тааруулж өнг гоёлын ингэж тохируулан хэргэлдэг байсан байна. За халах эрэхтэй хувц бол ер нь халах хувц энэ хүн нөө тэр Сямби Жужаан эдрээс ахуулаад ингээд өв уламжлал нь Монгол дээлийн загвар нь адилхан явсаар байгаа. Ерөнхийдөө миний өмссөн хувц бол яг энэ манч гүрний үеэс ерөнхийдөө ингэж үүссэн энэ хувц бол одоо гоёлын хувц гоо ноёны хувцс. А ерөнхийдөө энэ хантаз гэдэг маань одоо энэ хантазыг одоо цас шуурга борооноос хамгаал давхар өмсөхөд зориулагдсан. За энэ нудраг бол та гарыг даарч хөрхөөс сэргэлж энэ нудрагыг хийдэг. Нудрагыг заавал цэнхэр өнгөөр ингэж хийдэг байгаа. За тэгээд малгай мэдээж адилхан энэ утгатайгаа адилхан. За тэгээд Монгол гутал байна. Монгол гутал нь өмсөхөд амар, тайлж өмсөхөд хялбар. За мал унаа давхихэд, дөрөө жийхэд амар, морь уургал чирэгдэхэд амар.
За тэгээд ус чийг нэвтрүүлэхгүй. Тийм амар гутал байгаа. За тэгээд Монгол гутлыг хийхдээ үхэр адууны ширээр булгараар хийдэг 8, 12, 14, 16 төрлийн хээгэр гутлын өнгийг ингэж хээгэр нь ялгадаг. За өвөлдөө эсхи ширмэл хавар намартаа хавар намартаа ноосон ширмэл зунда даавн ширмэл гэсэн дотор оймстойгоор Монгол гутлыг халахчууд өмсдөг байх нэ. За баярлалаа. Арга билэг багийн үндэсний хувцс халах хувцсыг тайлбарлан танилцууллаа. Одоо суглын ёсоор 3 номны суглаад сугалсан Сарул Эрдэнэ агтагч та Алаг Мэлхий багийн үндэсний хувцс Уранх Оксатны хувцсыг тайлбарл. Нөх юмэн урьж байна. За альва улс үндэстний бит өв соёлын нэг нь бол ялтчгүй үндэсний хувцс байдаг. За манай багийн тайлбарлах хувцс маань болохоор Уранхаа хувцс. За Уранхаа хувцсыг болохоор дотор нь эмэгтэй, эрэгтэй, хүүхдэх гэж гурван ангилдаг. За одоо манай багийн гишүүний өнгөссөн хувцс нь болохоор эрэгтэй зуны хувцс. За зуны хувцс, за эрэгтэй зуны дээл маань болохоор дөрөн хуруу хар имжээрээр имждэг. За Уранхаа хувцсны бусад хувцснаас ялгарх гол шинж тэмдэг нь болохоор эргэдэг захтай. За захаа мөн адил цагаан имжээрээр имжин. Тэгээд доошоогоо энэ ханцууны зах нь ханцуунд бас ингээд дөрөв имжээр хар захаар имжигдэн. Хоёр оноо нөгөө морь малланд суухад төвөггүй амар байхаар оноог нь ийм оноотой хийж өгсөн байдаг. За мөн адил нөгөө Уранхаа сүрийн бэлэгдэл болгож сумны зэвийг бэлгшээн. За дээшээ харсан ийм зэв угалц хээтэй байна. За мөн дээлийг битүү дөрөв хуруу хар имжээрээр имцэн байдаг. Дээлийн хоёр оноо дээлний доотлын хормоны хүртэл ийм хар имжээртэй байна. За өмссөн малгай нь болохоор бүрхгээл малгай. За энэ нь болохоор зуны малгай. За итэр насны залуучуудын өмсдөг малгай байгаамаа. За бүрхгээл малгайны юу нь гэх юм бол гол бэлгшээл нь гэх юм бол өндөр уулсын ориглыг бэлгшээж ийм шовх хэлбэртэй хийж өгсөн байгаамаа. За тэгээ эрэгтэй өвлийн хувцс нь болохоор ан амтэн мөн одоо малын арьсыг боловсруулан хийсэн дах үч байдаг. За дах үчний маань бас зах нь болохоор эрэгдэг зах та байна. Цагаан үч дахны зах нь одоо нөө мөнх хөөх тэнгэрийг бэлэгдэж эрэгдэг ийм цэнхэр захаар хийж өгдөг байжээ. За миний барьж байгаа энэ тоорцог малгай маань болохоор 12-оос доошх насны охтууд буюу сэвгэр өмсдөг тоорцог малгай, сэвгэр малгайг дотор нь чихтэй чихгүй гэж хоёр ангилсан барьж байгаа та. За энэ болохоор сэвгрүүдийн өмсдөг тоорцог малгай. Миний өмссөн байгаа нь болохоор дөрوн чихтэй бүсгүүхний өмсдөг, одоо нөхөрт гарсан бүсгүүхний өмсдөг тоорцог малгай байгаамаа. За улаан залаад Уранхаа чууд гэж хэлдэг. За тэр багийн гишүүний өмссөн байгаа одоо улаан залаада улаан малгай эмэгтэй хүний одоо улаан цацалтай юм тоорцог малгай. За мөн одоо миний нүмсэн байгаа хувцс маань болохоор Уранхаа эхнэрт гарсан бүсгүй хүний дээл байгаа. Охтууд нь болохоор зөвхөн тэрлэг өмсөн. За миний цэвдгийн дотор тэрлэг байгаа. Тэрлэг нь болохоор эргэдэг цагаан захтай. Энэ цагаан зах нь болохоор тухайн бүсгүй хүний зам мөрийг
сүүл шиг цагаан байгаасаа гэдэг юм иргэдэг цагаан цахтаа байгаа. Тэгээ мөн одоо бусад ястуу үндэснээс ялгаж цагаан захныхаа одоо имжэрийг өнгө өнгийн уцаар ингэж шаглаж ойсон байдаг. За цага уранхаа бүсгүй хүний дээл нь болохороо догол ингэртэй догол зөв ингэртэй ингэр болон цээжиндээ 8 шилб товчтой байдаг. За тэгээд нөхөрт гарсан бүсгүй хүн маань болохороо дээгүрээ цэвдэг өмсөн. Цэвдэг. За цэвдэг нь болохороо толгоон гоёл буюу боодогтой байна. Энэ боодгонд өсөө сүлжиж хийн. А боодгонд дээр нь болохороо одоо тухайн бүсгүйн бэл бинчнийг харуулт нь одоо төрөл бүрийн гоёл чимэглэл байна. Одоо үүнээс нэгийг дурдах юм бол энэ дун. За энэ дун нь болохороо одоо айлын баг балчир хүүхдэд энэ дуныг зүудэг. Тэгээд тухайн бүсгүй маань одоо хүний хүн болоод айлд одоо бэр буугаад очихт нь энэ дуныг нь одоо цэвдэг дээлэнд нь ингээд бэлгшээж зам мөрөн цагаан байгээ гэд бэлгшээж ингэ зүүж өгдөг байх нэ. За энэ таван өнгийн алчуурыг бас сая нөгөө баг маань тайлбарлсан. А миний судалсан их сурвалжийн хүрээнд болохоор энэ таван өнгийн алчуурыг болохоор тухайн бүсгүй хүний одоо цэвэр ариун байдлыг харуулсан юм таван өнгийн алчуур байдаг гэсэн байна. Одоо нэг өнгийн алчуураараа гараа арчих, нөгөө өнгийн алчуураараа одоо тоос шороогоо арчих гэх мэтчилэн ингэж таван өнгийн алчуурыг ялгаж өгсөн байт юм байна. За тэгээд мөн уранха гутал нь болохоор сайн нэг гутлын одоо нэг үүсэл түүхийг бас тэр баг ярьсан. Тоохо гутал мөн одоо майг гутал, маг гутал гэж байдаг юм байна. За ингээ уранха хувцаа тайлбарлал туслаа. За баярлалаа. Сарул Эрдэнэ багтгчтай алаг мэлхий багийн үндэсний хувцас уранха өгсөтний хувцсыг тайлбарлаж хүргэлээ. За суглаа ёсоор дөрөв номны суглааг суулсан Наран зулах хэвчтэй Сэвэдэвагийн үндэсний хувцс тухайн хувцсны хувцсыг тайлбарлах. За бүгдээрээ хамтдаа хүлээн авъя. За би тухайн үндэсний өдөр тутмын хэрэглээ болсон гэр ах үзүүрэнд амьсдаг мал хугаа янзлахтай амьсдаг тэн дээлийг би тайлбарлая. За энэ толгоонд дүүсэн энэ алчуур маань болохоор өдөр тутам нэг мал хугааруулахад толгой сэрүүн сийрэг толгой их халууцуулахгүй их хөлс гаргаад байхгүй тийм зөрүүлтэйс ингэ толгоонд алчуур зүйдэг. Тэгээд цагаан өнгө нь болохоор нөгөө өндөр уулсаг нутагтаа сэрүүн газар байдаг цагаан цасаа билэгдэл замынхаа цагаан байдлыг билэгдэж цагаан өнгийн алчуурыг голдуу толгоонд зүйдэг. За миний өмнөсөн дээлийн маань хувьд болохоор мен саяг хийсэн манай тугаачд өндөр уулархаг хөйтэн сэрүүн нуур амьсгалтай газар байдаг учраас зах нь ийм босоо өндөртэй хөйтний бол ярал ингээд босгоод энэ хөзөөнийхөө товчийг битүүлээд ингээд товчлох зөрөлтэй гадны ямар нэгэн хөйтэн жавар цас шуурганаас нэмэрлсэн тийм байдалтайгаар зөрөлтэйгаар захыг ийм босоо өндөр хийсэн байлээ. За дээлийн маань нэмжэр болохоор энэ тулаан үед тулааныг үед л ойл гэж хэлнэ. Энэ жирэмжсэн. Тэгээ яагаад тулааныг үед л ойлоор ойсон юм бэ гэхээр эрхүний хөлн хөнгөн хиймрэн хиймартаа цоглог байх байхыг билэгдэж ийм тулааны явдлаар юугаар ойсон гэсэн байгаа. За энэ шар хэмжэр маань болохоор алтан нарыг билэгдсэн нарын шиг өргөж гэрэлтэж яваг гэрэл гэгээтэ саруу сайхан яваг гэж билэгдэж ийм шар өнгөөр имжсэн байгаа. За тэгээд дээлийн маань өнгө болохоор ийм цэнхэр өнгө тувач дээр үес мөнх хөх тэнгэр бөөгийн мөргөлийг шүтдэг
Бас мөнх тэнгэртэй альва өглөө гарч явахдаа ажил үйлсээ даатгаж ахва амьдралаа өр хүүхдээ аав ээжигээ даатгаж явдаг байсан учраас цэнхэр өнгийн голдуу өнөөгийн одоо хүртэл хэрэглээд цэнхэр өнгөөр голдуу хувцаа хийгээд юмсаа явж байгаа. За баярлалаа. За би та бүхэндээ эмэгтэй нөхөрт гарсан эмэгтэй хүний хувцсыг тайлбарлаж үзүүлье. Энэ болохоор улаан залаан болохоор улаан залаатай уран хаачуудын нэг гэд тэрийг бэлэгдээд ийм улаан залаатай хийсэн. Тэгээд үсний гэр нь болохоор энэ үлзийхээ, энэ болохоор ланцхээ. Тэгэд энд тухайн эмэгтэй нөгөө нэг ар гэрийн бэл бинчингээс хамаарч тэр эмэгтэй нөхөрт гарахт нь аав ээж нь байдаг нөгөө нэг алт мөнгөөрөө энэ дэр нь ингээд бүгдийг ингээд хадаж өгдөг байсан. Тэгээд сай багууд болохоор ерөнхийдөө тайлбарласан энэ дээр болохоор энэ ийм дугуй байна. Ингээд хөдөлгөхөд гар хөр хөдөлгөхөд ингээд морин суухад ингээд бие дэвтэйхэн гээд ингэж хийж өгсөн байдаг. Энэ нь болохоор ингээд морин дээр суухад дэвтэй. Тэгээ бас нэг бусад багуудын хэлээгөө нэг энэ нь болохоор туваа эмэгтэйчүүдийн энэ дээлнэ ханцуу нь болохоор бүр том байна. Эндээс том. Яагаад гэхээр энд дайн байлдаанаа үед күүхтүүдэд нуудаг байсан энэ дээр. Дайн байлдаанаас күүхтүүдэд нуугаад авч гарч үлддэг байсан. Энүүгээрээ онцлогтой бусад багуудын хэлээгөөг бас тайлбарлаад нэмээд хэлчихье. Тэгээд ийм майг бас гос өмснээ өөрснөө гараар ойсон. Тэгээд бусад багуудтай бол бусд нь адилхан байгаа. Дараагийн 5 нойроос улаа татсан зулзай явагчтай сүлдөт багна багийн 4 дуг сатны хувцас танилцуулахад илэн болсон байна бүгдээрээ анхаарлаа хандуулъя. За ингээд сүлдөт багна манай баг болохоор яг 4-д ястны хувцсыг ол сугалсан байгаа. За миний өмсөж байгаа энэ дээл болохоор яг 4-д нөгөө сэвгрийн өмсөж байгаа дээл. За 4-дүүд болохоор малгайгаа болохоор маклаа гэж хэлдэг. За дээлийг болохоор дэвэл гэдгээд гос гэд ингээд гурван төрлөөс бүрдэж байгаа. За дөрөвд ястны одоо яг бусад энэ ястнуудаас одоо ялгарх онцлогтой нэг тал нь болохоор одоо энэ ойж байгаа энэ имжээр нь ийм өнцөг гаргасан ийм байдгаараа бас нэг талаараа ямар онцлогтой байд юм байна. Тэгээд эрэгтэй дээлийг болохоор манай ахлагч бол тайлбарлана. За минь дөрөвд малгай болохоор одоо махлаа гэж нэрлэдэг. Дөрөвдүүд нь ороод ирэх дөрвөн өнцгөн болохоор дөрөв дөрдийн нэгэн байсан гэдг утгаар дөрвөн талдаа өнцөг гаргаж өгд юм байна. Дээвэл болохоор бусад ордын хувцснаас ялгарх гонц онцлогон болохоор энэ цалан буюу энэ имжээр нь ингээд зүрхэн хэлбэртээ орж өгдгээр ялгардаг. Тэгээ бусад юм бүгдээрээ адилхан байгаа. Госон болохоор одоо дээр үед ордуудын дунд дайн байлдаан болж хат өсгий урд хоншоор хоёр адилхан учраас зүхтэж явахтаа нөгөө хаашаа явсан нь мэдэгдэхгүй учраас адилхан хэмжээтэй хийж өгсөн байна. Тэгээ өвлийн цагт госондоо эсгий давхарлж өмсдөг тийм ялгаатай байгаа. Бүсээ бүсэлдэг ёсон болохоор энэ нэг тал энэ үзүрийг нь заавал тохоо илүү гаргаж өгөөд чанг бүсэлж өгөөд энэ баруун талдаа хит хутга дайлан бай энэ баруун талдаа зүйдэг ёстой. За баярлалаа. Зул зөө ялгчтай сүлдөт багнавагийн дөрөвд өгсөдний хувцс тайлбарлаж дууслаа. Бүгдээрээ хамтдаа сонслоо. Баярлалаа. Цэнгэр дэлгэцээ үзэн суугаа Баяулгийн аймгийн нийт ард түргийн төвхөндөө 17-р жарны үзэсгэлэн болох хэмээх усан дуулаа жилийн сар шинийн мэндийг дахин хүргэж мэндийн зэгэр хадаг нэвтрүүлэгт орж байгаа нийт оролцогч нартаа дахин баяр хүргье. Ура!
За мэндэ зэгэр гадаг нэвтрүүлгийн 2 дугаар шатанд үндэсний хувцс буюу угсаатны хувцс танилцуулах ёстой байсан. За ингээд бүгдээрээ сайхан танилцуулс дууслаа. Ингээд угсаатны хувцс танилцуулсан өмсөн өмсгөлийнхөө илэрхийлж одоо олон дүмэн түгэж түгэн дэлгэрүүлж хөргөссөн нийт багийнхаа гишүүдтэй багийнханд нь эрхэм шүүгчнэр мэн мэрэгэн ухаанаа уралдуулсан оноогоо танилцуулно. Цэгэрдэлгцээ үзэн суугаа үлгэчүү та бүхэндээ 17-р 60-ны үзэгсэн болгоч хэмээх усан туулаажийн сар шиний мэндийг ахин дахин өргөн дэвшүүлье. Дэлгэр сайхан сэтгэлтэй, дээл бүсн гоёлтой, дэлхий тэний баясгалантай, дээвэр нэгт туурхтан билээ. Ховсхой дан студентийн сурагчдыг хүлээ авцгаая. За сайн байцгаана уу? Тэмцээнд оролцож байгаа бүх хүүхдүүдэд амжилт хүсье. За үндэсний хувцсын шалгуулалт явуулт маш бэрх байлаа. Би өөрөө ч гэсэн бас үндэсний хувцс урлаач. Тэмцээн оролдоон зөндөө олцсожсэн. Шалгуулалт явуулах бидний хувьд их хүнд байлаа. Жохон л багууч ерөөс юм үлдээсэнгөө энэ жоо хайчих болов гэсэн юм дараачийн баг сэргээгээд бүхэн баг бүгдээрээ тайлбарлсан. Маш сайхан тайлбарт явагдлаа. Гэхдээ яг өөрийнх нь нэг шагласан өөрийнхөө гараар уурсан хувцс их цөөхөн тооны харагдсан. Мэдээж та нар тэмцээн уралдаанд гэж хүн амтнаас гойсон,
гутал хувцас малгаа яг бүрэн комт гэж орсон хувцас ховордо байсан. Тийм ч сөвгчнөд хоорондоо ярилцаад тайлбарлаж байгаа тэр хүүх юуны авьяасаар нь шалгалт явууллаа. Тэгээд нэгдүгээр дөрвөн бэрх баг тав нэг нэг. За дөрвөн бэрх багийн багийн ахлагч өрж байна. Цагаагаа бараа. Дараа нь арга билэг баг дөрөв. За арга билэг багийн ахлагч өрж байна. За амжилт хүсье минийхөө. Алаг мэлхий баг дөрөв. За багийн ахлагч өрж байна. За амжилт хүсье минийхөө. Сүвэдэ баг дөрөв. За амжилт хүсье минийхөө. За сүлдэд баг нь баг дөрөв. За. За тэмцээнд амжилт хүсье. Миний зөвхөн хатаг нэвтрүүлгэд оролцож байгаа нийт багуудын маань 3 дугаар шатны шалгуулалт эхлэх гэж байна. Ингээд одоо 3 дугаар шатанд гэрийн даалгавар. За 1-р баг нэргүй ахлагчтай арга билэг баг байна. Нэг номерээ суулаад татсан байгаа. Гэрийн даалгаварт үүшүр тайлбарлана. За манах гэрийн даалгаварт суулсан тоглоом маань үүшүр тоглоом байгаа. За үүшүр тоглоом маань уламжлал болсон шинийн нэгэнд их цолголтоор идэгээ засаж, мендийн тамхи нэрсний дараа гэрийн эзнээс эхлээд орсон гарсан хүмүүс тоглож халуун бүлээрээ тоглодог тоглоом байгаа. За тоглоомын дүрмийг танилцуулъя. За үүшүр тоглогчдоо тоглогчид хоёр тал болж мэдээж талцсан. Нэг ахлагчтай байна. За тусгаалan бэлдсэн 6 ширхэг шог царан таярж хаяж дүрсийг лангаар үнэлэх ба тоглоом эхлэхдээ арслангаар толгойлуулж ханш дээсийн дараалал бүх амтнаа өрч тавьдаг. За одоо эндээс тайлбарлах юм бол арслан бол яг хүчээр нь үсэх юм бол одоо хамгийн хүчтэй амтна гэж үзээд араас нь 2 ирвэс явж гээ. 4 нь бар 6 бог гэх мэтлэн гэж яваад нийт 134 ширхэг дүрс тоглоом байгаа. За шуу 64 ширхэг тус бүр нь 1 лангийн үнэтэй. Туулаа 32 ширхэг тус бүр нь 2 лангийн үнэтэй. Нийт 64 лан болно. За буг 8 ширхэг тус бүр нь 8 лангийн үнэтэй. Нийлээ 64 лан. За нохоо 3 ширхэг тус бүр нь 12 лангийн үнэтэй. Харацаатаа нийлээд нийт 64 лан. За ирвэс 4 ширхэг 16 лангийн үнэтэй нийт 64 лан. Бар 2 ширхэг 32 лангийн үнэтэй нийт 64 лан. 1 ширхэг арслан 64 лангийн үнэтэй болно. Бүгд нийлээд 134 ширхэг мод байна. Тоглоомын эхлүүлтэд заавал шок хайж эхлүүлнэ. 2 баг 2 талаас А хэр эхлүүлнэ. Тэгээд энэ шооныхоо юугаар оноогоор тоогоо авд энэ амьтдуудаа тэр багийн гишүүд нь авнаа гэсэн үг. Ланга авнаа гэсэн үг. За манах тоглоомоо тайлбарлаж дууслаа. За баярлалаа. За хоёр номерээс суулсан сарул эрдэнэ ахлагчтай алаг мэлхий багийг өрж байна. За алаг мэлхий баг нь гэрийн даалгаварт нар симбэ тоглоомыг танилцуулахар болсон байгаа.
За энэ тогтоомыг та нарт өөрийнхөө судалсан хэмжээнд танилцуулъя. За энэ нарсын тогтоом бол Уранхачуудын дунд ер нь бол үүссэн ийм тогтоом байт юм байна. Одоо бол сүүлийн үед тоглохдохгүй ингэж их орхигч байгаа тогтоомын нэг. За энэ нарсын тогтоомыг болохоор өглөө мал хотлуулахдаа тоглодог ороо мала өглөө мала бэлчээрд гарахдаа тоглолдог өглөө ороо бол мала хотондоо хотлуулсны дараа ингэж тоглолдог ийм тоглоом. За энэ тоглоомыг дээдлийн одоо энэ юу буудах гээд 341 нүүдэл хийдэг. 341 нүүдэл хийжээж энэ гархинаасаа буудаг байгаа. За энийг дахиад босгохдоо бол 341 нүүдэл хийдэг. За энэ тоглоомын нэг онцлог нь болохоор эхлүүлсэн бол заавал дуусгах ёстой. Эхний 2-3 цагиргийг гаргаад үлдээж болдгоо. За энэ тоглоомоор дамжуулж нэг юмсандаа яадаг гэсэн мөвөл хүүхдүүдийн ер нь бол аливаа нэгэн зүйлд тууштай хандах хандлага, сурах, төвчээртэй байх энэ бүх хандлагыг ер нь бол төлөвшүүлдэг байсан байгаа. За тэгээд энэ тоглоомын бас нэг онцлог нь болохоор ер нь бол хизээч дутуу орхиж болохгүй л гэдэг. Дутуу орхиж болохгүй. За энэ дутуу орхисон тохиолдолд яадаг вэ гэвэл тухайн хүүхэд бол ер нь бол цаашлаад хүүхэж байна уу, том хүнж байна уу ер нь бол аливаа нэгэн зүйл тууштай байж чадахгүй. А энэ тоглоом тоглосноор тэр хүүний ерөнхийдөө бол байгаа байдлыг бол энэ тоглоомоор ингэж дүгндэг байсан байгаа. За тэгээд бас нэг би их сурвалжиг үцгэд хүмүүсийн ам дамцсан ярианы сонсоход бол энэ тоглоом бол ер нь бол шоронд байсан нүхтүүдийн ер нь бол одоо цагаа тий өдөр хоногоо ингэж өнгөрөхийн тулд хийсэн энэ тоглоом гэж бас амнаас ам дамжиж ингэж үлдсэн байгаад байгаа. Яг одоо бас бодит ийм их сурвалж байхгүй би энийг бол хугацаа ирэнд авч юу байсан би ч одоо судалж байна. Тэгээ ерөнхийдөө бол миний судалсан судалгаагаар бол иймэрхүү бол мэдээлэл байна. Энэ тоглоомыг нарс эм гэдэг ерөнхийдөө бол 341 нүүдэл хийдэг буулгатаа дахиад гаргахтаа бол 341 нүүдэл хийдэг ийм тоглоом байгаамаа. За баярлаа. Зя саруул эрдэнэ ахлагчтай алаг мэлхий баг маань нар сим тоглоомыг амжилттай сайхан танилцуулж дууслаа. Амжилт хүсье. Ингээд суглаа ёсоор наран зул ахлагчтай сүбэдэ баг маань гэрийн даалгавар болох хорл тоглоомыг танилцуулахд бэлэн болоод байна. За, та нарын амар амгалан хэлтгэе. Манайх болохоор хорл тоглоом гэрийн даалгавар тавсан. Монголын зэндмэн тоглоомын нэг төрөл нь манай Алтай Урайнхаа хорл тоглоом. Хорл тоглоом нь болохоор нийт 72 ширхэг. 72 ширхэгээс 32 гарын мод, 40 газрын мод гэж хуваагддаг. Тэгээд хідэн үн тоглож байгаасаа хамаарат газарт доошо харуулад маш сайн хойлоод 4-өөр юм уу 6-агаар давхарлан өрөөд нар зов тойруулна. Эхэлнэ. Тэгээд хорл тоглоомын хамгийн хүчтэй нь болохоор хорл байгаа. Дараа нь дун, тэгээд гал, цэцэг, хас, уйлаг, арслан, загас гэд явдаг байгаа. Тэгээд тоглож байгаа хүмүүс нь болохоор хамгийн эхэлж юугаар эхэлнэ? Хамгийн бага мод болох 12 жилийн гахаа нохоогоос эхлээд тэгээд дээшээгээ. За тайлбарлаж байгаа хүмүүс байна. Камерлогоо харуулаад сайхан тайлбарлаарай. Хоёр дахь манай сая баян гүшүүн тайлбарлчлаа. За хорл тоглоом бол ер нь эртнээс уламжилж ирсэн тоглоом. За сая 12 жил газрын мод уу 12 жил ингэжтэй байдаг. Гарын мод нь сая ирсэн хорл дунгаал цэцэг одоо хас уйлаг гард
арслан гэх мэтэр ийм дараалтар явуудаг. Хамгийн хүчтэй нь хорл байгаа. За тоглоход бол мэдээж энэ одоо энэ хамгийн их одоо гэр барьж барьсан баг нь бол тал нь хүн одоо хождог. Багаар болно. Одоо ингээд ганцаарчлан байлаа гэж тоглох юм боломжтой тоглоом. За энэ нь болохоор бас ачаал бүтэл нь болохоор энэ хүүхдүүдийн математик сэтгэлгээг тийм ээ ингээд задлах бас ийм өрмөц бас ийм ачаал бүтэлтэй тоглоом. За энэ нүүдэлч одоо аж ахуй мал одоо мал аж ахуй эрхэлж ирсэн монголчууд бол энэ хорл тоглоомыг ихтэй одоо өвөл буюу хаврын үйлрэлд тоглодог байсан. Ягаад гэвэл өвлийн үйлрэлд одоо харьцангуй малчин одоо хүмүүсийн ажил амьдрал ажлын одоо амьдралын ачаал нь харьцангуй гайгүй чөлөөтэй байдаг. За ингээд орой малаа хотлуулаад шөнийн одоо уртыг тийм ээ энэ хорл тоглоомоо тоглож надад ингээд одоо давхрын хүмүүлийн ач холбогдолтой учраас хүүхдүүдтэй цаад сургаад ингэж явдаг байсан. За тэнгэр дуугарч тэнгэр дуугарснаас эхлээд уу одоо ингээд өвлжөндөө одоо буутлаа буюу одоо нар буцснаас хойш гэж байгаа нар буцах хүртэл энэ одоо хорл тоглоомыг бол тоглохыг бас ингэж хориглдог байсан. Яагаад гэвэл тэр хүмүүс цаа сүлийн сайн сүлийн цаг энэ зуны одоо дэлгэр цагууд намрын явд тойролд малчин хүмүүсийн одоо ахуй амьдрал маш их одоо завгүй ажил ихтэй байдг учраас одоо тоглоом энэ хорл тоглоомыг тэнгэр дугуурхаас нар буцах хүртэл хугацаанд ингэж тоглодог байсаа ийм уламжлалтай байгаа. За. Тэг. За энэ одоо бэлэгдэл нь бол байгаа. Энэ бол корл гэдэг хамгийн одоо хүчтэй нь болохоор энэ гэрийн өрх гэрийн тооныг бэлгэцсэн байдаг. За ингээд дун гал их мэд ер нь бол Монгол хүний ах үед одоо нэлээх юм ачлбэгдэлтэй тийм бэлгэдэлтэй зүйлсийг ин корл тоглоомоор гаргаж өгсөн байдаг юм аа. За ингээд танилцуул дууслаа. Та бүхэндээ амжилт хүсье аа. За баярлалаа. Наран зулах хөстөө сүвэд багт амжилт хүсье аа. За дараагийн баг зул зай ахлагчтай сүлдөт багын баг гэрийн даалгаварт Син жадра гэж тухай хэлэр хэлдэг буган шатрыг танилцуулнаа. Син жадра буган шатар энэ тоглоом нь одоо Цэнгэлийн дуанар бол манай Алтай буйнтийн булганы уранханаар кэр тал тоглодог. Энэ авдрын цав тэгээд кэр хончид чулуун дээр зурж тоглодог тоглоом байгаа. Энэ нь одоо эртний дээр үеэс үйлсэлтэй буюу чулуун зэвсэг зэвсэггүй үед гуу жалга руу унгааж хад чулуунуур шахаж одоо ан хийдэг байсан тэг улбаатай. Одоо энэ тоглоом болохоор хоёр бүг тэгээд 24 ширхэг хүүгээр тоглоно. Тэг хүүнийхээ өрг дээр болохоор 8 хүү өрж 8 хүү өрөөд гартаа үлдсэн 16 хүүгээ гартаа байрна. Эндээс болохоор одоо шатар хевтэй ингээд даам хевт одоо нэг давж идэж зүхтэнэ. Хэрвээ энэ өрг булганыг 2 хүү ингээд бүслээд хаачих юм бол 2 бүгийг хүүнүүд барьж ингээд одоо дээр үх гэвтэй хад чулуунд боогаад одоо нүүдлгөө болгаад ан ангиж байгаа шиг болгон гэсэн үг. Хэрвээ одоо энэ нэг хүү одоо энэ өрг дээр хой талд нь хамгаалж чадахгүй бол тэр ан буюу бүг энэ хүүг нэг идээд ер нь энэ 24 хүүг идснээр 2 бүг ялдаг байгаа. Гол юм болохоор энэ хүүнүүд ивтэй араас нь көөж ингээд ямар ч гарцгүй болох зөрлөгтэй тоглоом байгаа маа. Энэ тоглоомыг болохоор бид нэр өөртөө хийсэн байгаа. Дахиад сайжруулад ер нь бол хаач гисэн тоглож болдог тоглоом байгаа маа. Зөв баярлалаа зул зөө авчтай сүлдөт баган багта баяр хүргэе.
дээр шахлагчтай дөтөн бэрх баг маань гэрийн даалгаварт 100 цаас хөдрийг танилцуулахар болсон байгаа. За багуудтай амжилт хүсье. За сайн байцгаана уу? Манай баг 100 цаас хөдрийг тайлбарлаж танилцуулъя. 100 цаас хөдөр маань нэрт дээр үеэс уламжлагдж ирсэн түүхэн хөдөр юм байна. Монголчуудын Монгол сэтгэлгээг харуулсан дүрсүүд нь болохоор Уранхай эмэгтэй хүний хувцас, ноёнгийн хувцас, Монгол цэргийн хувцастай зургтаагаараа онцлог юм байна. Энэхүү 100 наст хөдрийг Бурхан Багшийн нэгтгүүлсэн өдөр буюу зулын 25-нд тоглож эхлээд цагаан сарын хаврын тэргүүн сарын цагаан сарын шинийн 15 хүртэл тоглодсон байна. Энэ хөдрийг айл хотлороо тоглож ад жаргал цог хиймэр авчрах болтугай гэж хөрш айлаа бас өрн авчирч цай сүүнийхээ дээжээр дайлна. Тэгэд айл хотлороо тоглож халуун уур амьсгар бүрдүүлэх гэр бүлийн тоглоом юм байна. 100 цаас хөдрийн хамгийн том мод нь бол 100 цаас хөдөр нь 100 өөр дүрснээс бүрдэх юм байна. Хамгийн том мод нь тамга буюу тусгаар гэдэг нь тусгаар тогтлыг бэлдэгдсэн. Тэгээ альбаа улс оронд тамга байдаг учраас хамгийн хүчтэй тус ямар ч өнгөтэй ямар ч дүрсийг иддэм байна. Дийлдэм байна. Дараагийн хөдөр нь ноён хөдөр маань ноён хөдөр цэцэг буюу сарха гэл буюу газал юу вэ энэ гэл биз дэ а бундын газал гэдэг юм байна гэлийн хөлт гэдэг юм байна дөрвөлжингийн бүүмэн гэдэг юм байна тэгэд гурав дахь хөдөр нь хатныг ага буюу аг гэдэг юм аг гэдэг нь Монгол эхнэр эмэгтэй хүнийг хэлдэг юм байна. Энэ хөдрийн зурганд Уранхай эмэгтэй хүний хувцсыг дүрлсэн өгснөөр онцлог юм байна. Энэ нь бас дөрвөн өнг сайны газал бүүмэн хөлт. Дараагийн хөдөр нь болохоор Монгол цэргийг цэрэг гэдэг бас дөрвөн өнгөтэй Монгол цэргийн нум сумаа бэлдэж харуул зогсож байгаа хүчрхэг байдлын харуулж өгсөн хөзөр дараагийн хөзөр нь хитэд буюу китэд 8-ачийн хитэд хүнийг дүрсэлж өгсөн байгаа. Дараагийн хөзөр нь шивгчин буюу шивэг бас дөрвөн өнгөтэй. Тэгээ бусад хөзрүүд маань 4-с 20-ын хооронд тоон хөзөр байгаа. Бүгд за нэг казал бүүмэн хөлт сарха гэсэн дөрвөн өнгөтэй. Энэ хөзрийг тоглохдоо айлын эхнэр хүн хамгийн түрүүнд хувааж өгж эхэлж тоглодсон байна. Хуваахаасаа өмнө хөзрийг ингээд давхарлаад бүгдийг нийлүүлээд чанга барьжгаад хажуудлын хүндээ таслуулах юм байна. Булгацхгүй тулд ингэж таслуулд юм байна. Дараа нь хөзрөө 14 хүн тоглод юм байна. Энэ хөзрөөр 14 хүн 7-7-оор хувааж өгд юм байна. 1, 2, 3, 4, 5, 6, 7. 1, 2, 3, 4, 5, 6, 7. 4, 5, 6, 7. 7 хүн 7-7-оор хувааж өгөөд хөдрөө хоёр тасалдсан байд юм байна. Эхнийх нь 7-7-оор хувааж өгөөд хэд болчих 3 4 5 6 7 болцсон байна. 7-7-оор хувааж өгөө хамгийн сүүлд нэг хөдрийг авч үлдээд тус нь тавьчихсан байна. Тэгээд дараагийн хөдрөө бас 7-7-оор саяны 7 хүнтэй 7-7-оор хувааж өгөөд 7-7-оор 14 хүн 7-7-оор хувааж байгаа юм байна. Тэгээ саяны тасалчсан хөзрөө эргүүлэхээр энд гэл буюу газал нь байна.
бунд уу газар нь байна. Энэ гүзрийг ингээд гарлаа эндээс ийм гүзэр гарлаа гэд дэлгэ тавьчихаар энэ хүмүүс бүгдээрээ тийм бунд бунд өнгөтэй хөзрнөөсөө бүгд нэг нэг ширхийг өгдөм байна. Энийг болохоор харин сайн зүлийн 25-ны өдөр ном айлцсны дараа эхлээд цагаан сарын шинийн 15 хүртэл тоглодсон байна. Өвлийн урт шөнийн хөгжилтөө өнгөрөөж оюун ухаанаа хөгжүүлэх зорилгоор бас айл хотолдоо буян хурах зорилгоор энэ өдрийг аль болох гэртээ тоглуулахыг эрмэлздэм байна. Нэг нэг. За баярлалаа. Цэнд ой шахалтчтай дөрвөн бэрх өгтөө баяр хүргье. Брээ. Гэрийн даалгавар 100 цаас төхөдрийг тайлбарлан танилцуулах ёстой байсан. За энийг амжилттай сайхан тайлбарлаж танилцууллаа. Мендин зэхэр хадаг нэвтрүүлэгт маань оролцож байгаа таван баг багийн гишүүд маань амжилттай сайхан оролцож 3 дугаар шатны энхүү өндөрлөж байна. За 3 дугаар шатанд бол эрт дээр өвгдөөс минь уламжлалт дэнэрсэн үндэсний сайхан өв соёл болсон тоглоом наадгаг амжилттай сайхан тайлбарлан танилцууллаа. Багуудаа дахин баяр хүргье. Арын 7-р жарны үзэсгэлэн болооч химээх усан туул ажлын сар шинийн баярыг тохиолдуулан бэлтгэн хөргөж байгаа мендийн зэгэр хатдаг нэвтрүүлэгт ая дунынхаа мишлэгийг өргөн дэвшүүлэхээр хүрэлцэн ирсэн уран бүтээлч энэ хөө өрн залья. Хатуу үйл харж өрн хаврайс хамаг бэрхшээл үлдэж өгтөх баярайс бууралж лөлөрч буян жил айсвээ өвгөн жил харж үлцэл золгож байна. Ингээд та өхнийхөө өмнө зэсүү төсний 344 ангийн дэд ахлагч дорж байгаа урж байна. Зөргөн гайхуусан халахын ирчүүд уулж байна.
Арстантай тамгын чинь дардс хатуас Цусара бидвтэй Алтын соёмчин хазаавас Ясара би Төч босхи Амертин алтан туран тамх тая Архалхын сайн ирсэн өмх тоё Эрх магнайн гарвал омог бардам Энэ яваанас нэмэн хэмэр дундатай Сүннаж байгаа дуу шиг арга мэггүл Шилийн богдо, шилийн богдо Сүннаж яваа чон шигээ Ирмгий уул шилийн богдо Сумнаж байгаа дуу шиг арга мэггүй Шилийн богдо, шилийн богдо Сумнаж яваа чон шигээ Ирмгий уул шилийн богдо Сумнаж яваа чон шигээ Шилийн богдо, шилийн богдо Баярлалаа төсөв төсний 304-р ангийн дэд ахлагч Дорстоо баярласнаа илэрхийлье. Ингээд 3-р шатны шалгуулалт буюу гэрийн даалгаварт үндэсний өв соёлоо түгээн дэлгэрүүлж яваа мөн өнөөдрийн энэ сайхан мэндийн зэгэр хатаг нэвтрүүлгэд оролцож үндэсний өв соёлоо түмэнд хүргэж яваа оролцогчдын маань Дүнг танилцуулах юм эрхэн шүгчтийнхээ оюун мэлмэдэн тунгаасан оноогоо таа бүхэнд танилцуулъя. За гэрийн даалгавар төгсөн оноог танилцуулъя. За оноог танилцуулахаас өмнө за ерөнхийдөө бол багууд бол тоглоом наадгаг бас нэлээд судлаж сурвалж ялж за бас тодорхой хэмжээний ойлголттой болж ирсэн байна. За тэгээд зарим нэгэн тайлбар дээр бас ойлголтын зөрүүтэй зүйлүүд бас мэрсэр харагдаж байна. За жишээлх юм бол хорол тогтоом тайлбарсан баг бол модныхоо дарааллыг хорол дун гэе явсан. За бид бол соёлын өв дэгчдийн чуулган манай амигт 2019 онд чуулж Уранхай үндэсний тоглоом наадгаан нэгдсэн дүрмтэй болсон байгаа. За энэ дүрмд бол хорол гал дун гэсэн дараалтаа явна гэдэг ингээд дүрмдээ заасан байгаа. Бас энийг бас залруулж одоо аваарай. За за ерөнхийдөө бол бид нар бол тоглоомыг хэрхэн яаж тайлбарсан бэ гэдэг тал дээр бол оноглоо мөн тайлбар дээр бол хугацааг бас харгалзан үтсэн байгаа шүү. За ингээд за үүшүр тоглоомыг тайлбарсан нэргүй ахлагчтай арга билэг баг дөрөв. За дөрөв шагаагаар мэлгэж байна. За багийн ахлагч нэргүй гөрж байна. За нар Сэмбэ тоглоомыг тайлбарсан саруул эрдэн ахлагчтай алга мэлхий баг таврын шагаагаар мэлгэж байна. За. Хорол тоглоомыг тайлбарсан наран зуул ахлагчтай Сүвэда баг дөрөвөн шагаа медаль авч байна. За, бугын шатар тоглоомыг тайлбарсан Золзай ахлагчтай Сүлдэт баган баг дөрөвөн шагаа медаль авч байна. За 100 цаст гүзэр тоглоомыг тайлбарсан Цин Даюу шахлагчдаа дөрвөн бэрх баг маань 5 шагааны медаль авч байгаамаа. За ингээм амжилттай оролцсон багуудаа баярлалаа. Дараагийн одоо тэмцээнд нь амжилт хүсье. За мэндийн зэгэр хатрагын нэвтрүүлэгт оролцож байгаа нийт оролцогчдын дунд 4-р шатны тэмцээн маань багийн ахлагчдын дунд явагданаа. За ингээд суглаа ёсоор
нэг номерын суглаа суглсан саруул эрдэнэ агтагчтай адаг мэлхий баг суглаа суглнаа. Ингээд баг агтагчийг орж байна. За Уранхан 7 хошуунд багтах туан туу үндэсний 3 хошууг нэрлэн нү гэсэн байна. Саруул эрдэнэ ахлагчтай алаг мэлхий багийн ахлагч маань суглаагаа сугуулсан боловч одоо хариулж мэдэхгүй учраас шүүгчт маань хариултыг нь өгнө. Уранхан 7 хошууны 3-5 хошууны нэр нь Хараас Соян, Ах Соян, Көк Манчак. Ийм 3 хошуу байсан. Хоёр номрын суглаа татсан Сүвэд багийн ахлагч Наран Зулыг орж байна. За. Дөрөв төгсөөт нь Монгол улсын айл аймаг Сумзад орсон сууд вэ гэж. За дөрөв төгсөөт нь бол Монгол улсын Овс аймагт Дээлэнгэн, тэгээд Ховд аймгийн Ховд Баялга аймагт орсон суудаг. За Овс аймгийн баруун зүгт баруун аймагт Сагил, Давст, Бүхмөрн, Ховд сумдууд. За Баялга аймгийн Ногоо Нуур сум, Бухтагт бас зөө бухт сумд бас зөөдөөр за мөн одоо Алтан Цөх сум зөөдөөр амьдарч сууж байна. За мөн Ховд аймгийн Дөргөн сумд Дөргөн тэгээд Дарус сумдад дөрөв төгсөөд нь амьдар сууж байна. Хариултын ноён нурууг бол нугалж зөв хариулт өгсөн Наран Зулд баяр хүргэе. За 3 номерын суглаа сугулж байгаа зул зай ахлагчтай сүлдэт багн баг. Багийн ахлагч зул зай таныг урьж байна. За асуултаа суглаад асуултандаа 1 минутын дотор хариулах ёстой байгаа. Гутал, цамц, дан дээл, ташуур, өстө даав, гадартаа дээлэг Дөрөв төгсөөтний хэллэгээр юу гэж нэрсдэг вэ? Гутал болохоор госно. Цамц болохоор кил. Дан дээл болохоор навшиг. Ташуур болохоор Үстэд аву гадарта дээлэг үч. Цэ. Зул зай алхчтай сүлдөт байгаа баг.
Багийн ахтгч маань суудлага гутал госон суудлаж одоо хариултаа өглөө. Дан дээр давшиг ташуурыг хэлсэн билүү? Маля. Үстэ дав гадартаа дээлийг өчө. Ингээ дөрөв оноо байна. За. Баяр хүргэе. Сүлдөт байгаана багийн ахтгч зол заяа баяр хүргэе. За дөрөв номрын суудлаг дөрвөн бэрх баг багийн ахлагч цэн дайш асуултаа сугулно. За энэ үндэсний хувцсны эмэгтэй нөгөө цэгдэг гэж түрүүн тайлбарлаж байсан тэрний хоёр тал байдгийг нь алчуурыг тайлбарлана уу гэсэн байна. За энийг би шууд тайлбарлаад өчхөө. За ер нь энэ баруун монголчууд буюу энэ ховд баян үлгийн ус аймагт амьдарч байгаа энэ ойрд ард түмний эмэгтэйчүүдийн цэгдэг гэдэг одоо нөгөө нөхөрт гарсан эмэгтэй хүний одоо тэр дээлнийхэн хоёр талд байдаг энэ алчуур. Энэ алчуур болохоор зэрэг яг манай урайхачуудад болохоор урайхаа эмэгтэй цэгдгийн хоёр тал таван ширхэг байдаг. Туа эмэгтэй цэгдгийн хоёр тал одоо гурван ширхэг байдаг. Ер нь сүүлд нэг нь ухсаатны зүүн хээрийн судалгаа шинжилгээгээр явж хад би өөрөө бас ажиглаж харж байсан. Тэгээд энэ дээр болохоор хоёр янзын тайлбар байдаг. Эхнийх нь болохоор төрөүний нөгөө тэр алан мэдлэгийн багийн тайлбарлагч сая төрөө тайлбарлаж байгаа би сонссож байсан нөгөө эмэгтэй хүний бас нөгөө ариун цэвэр юу талаасаа эндээ бас юм алчуур байдгаа одоо магадгүй нөгөө ширээг арчдаг ч юм уу аяга арчдаг ч юм уу тиймэрхүү байд талаасаа тайлбарлсан. Тэрний дараа болохоор нөгөө энэ манай багийн энэ ариун мэлгийг тайлбарлсан. Таван өнгөтэй байдаг гэж. Таван өнгө нь өөрө таван өөр өнгийн одоо бэлгэдэлтэй байдаг гэж. Тэр цагаан нь болохоор хүний одоо сүүшиг цагаан сэтгэл, ногоон нь болохоор газар дэлхийг, цэнкэр нь болохоор тэнгэрийг, улаан нь болохоор одоо гал дөлийг, шар нь болохоор хүний оюун ухааныг бэлгэддэг гэж ингэж тайлбарсан байна. Тэгээд за. За баярлалаа. Асуултаа шүүгчнэртээ оч өгөөд нэмэлтээр хариулт авъя. Нэмэлтээр хариулах юм байхгүй бүрэн гүйц 100% хариуллаа. За баяр хүргэе. Дөрвөн бэрх багаа ахлыг цэн дайвш та. Баяр хүргэе. Хурээ. За. Суглаа ёсоор 5 номерын суглаа сугласан арга бэлэг багийн ахлагч нэргүй таныг өрж байна. Асуултаа сугална уу? Урайхаа сүр харбааны үүслийн тухай. За баярлалаа. Тав нөмрийн суулаа суулсан арга бидийг багийн ахлагч нэргүй маань. За шүүгчдийн зүгээс өгсөн асуултанд хариулж хариулах боломжгүй байна гэж байна. Тэгээд шүүгчнэрээс асуултын хариултыг авъя. Монголын сур харванд Баян Олег аймгийн уранхачууд Дорнтын бурайдууд бол толгой цогч явж байгаа. Монгол сур харваны имиж өнгө төрхийг Баян Улгийн уранхачууд тодорхойлдог юм шүү. Энэ дотроос бол олон улсын мэрэгт төрсөн зарим нь одоо гавьяатад тодорхойлогдоод явж байгаа ийм спортын гайхамшигтай төрөл мэрэгэн харваачд бол уранхачууд дотор байдаг. Тэд нэр бид бахархдаг. Одоо саруул эрдэнийг би бишээд миний шав саруул эрдэнийг би одоо яаралтай одоо улсын мэргэн болж багшигаа баярлуулаач э гэж ингэж гойж байгаа. Тэгээд Баян Улгийн аймагт бас сүүлийн үед эмэгтэй харваачд бас
төрөн гарч байна. Урайнха залуу охин багш хүүхэд налахад харуулж байна лээ. За урайнха сур харваа бол Монголын нууц төвчөөс өмнө харуулж байсан. Магадгүй монголчууд хүннөгийн үед харуулж байсан. Ийм гайхамшигтай харваа. Одоо зөв сүйдгээд ингээс эхлээд одоо ингэ харуулж байсан. Ийм эртний төвхтэй юм харваа. Бусад харваач халах харваа, бүрээд харваагаас бол хэцүү. Тэр одоо сур бол яг одоо магнат донд нь тас хийтэл онохгүй бол тэр болгон өтвөгөр давуулаад гаргаж чадахгүй. А жишээлбэл халах харваа, бүрээд харваа бол одоо онсон байхдаа ингээд тооцдог. Ийм учраас бол одоо ийм гайхамшигтай харвааны төрөл юм аа гэдгийг бол хэлэх хэрэгтэй байна. За одоо багийн ахлагч нар суглаа суглаж багаараа хариулах боломжтой. За ингээд алаг мэлхий багийн ахлагч Саруул Эрдэнэ нэг ирж суглаага асуултаа суулгахыг өрж байна. За асуултаа уншаад багийнхантайгаа ярилцаад 1 минутын хугацаанд хариулт өгнө. Дөрвөт гэдэг нэрний утгыг тайлбарл гэсэн байна. За энэ дөрвөт гэдэг нэр нь одоо дөрвөн айрдын нэг болохоор дөрвөн айрд гэж нэрлсэн. Дөрвөт гэж нэрлсэн юм болов уу? Тийм. Дөрвөн айрдын нэг болохоор тэгээд дөрвөт гэж нэрлсэн юм болов уу гэж бодож байна. За 50% хариулт байна байна. Ийм штэ дөрөвд сүүтийн удам гарлын тухай Монголын нус товчонд дуваа сохрын 4% дуван мэргэнийг өгсний дараа хайч нүгэд эсхийг өгсний дараа дөрөв дувгтэн болвоо гэсэн байна. А дөрвөн ордын гол судс нь бол хошууд, хойд, торгууд дөрв байсан. А тэрэн дотроо дөрөвдүүд бас гол оройлтой байсан. Дөрөв гэдэг тоон дээр дахиад олон тооны нэр өвсгөх дээд дагуур залгаад одоогийн дөрөвд гэдэг нэр өвссөн байна. Гэсэн юм яваага бас хувилрууд байж болох тал та. Зөө баярлаа. Зөө хоёр номерын суглаад атсан Сүвэд багийн ахлагч Наран Зултаныг өрж байна. Асуултаа суглаж багаараа ярилцсаж хариулно. Миний зэгэр хадаг нэвтрүүлэгт маань оролцож байгаа нийт 5 багийнхаа гишүүдтэй болон 90 гиш өгч шүүхснийхээ бүрэлдэхүүнд. За, саршны мэдээлэл өгчөөд яа. Алаг мэлхий багт хариулсан хариултанд нь за 3 оноо өгсөн байна. Сүвэтэ Наран Зул. За. Урайнха өксаатны хиллэгт аданг гэж юг нэрлдэг вэ?
За. За, энэ сууж байгаа ярьч. За, манайг ярилцаад. Адан гэдэг нь бол Яманы ята илгээр хийсэн, арсаар хийсэн тийм ээ? Малын арсаар. Малын арсаар хийсэн цайны идэ хийдэг савыг хэлдэг байгаа. За. За асуултыг болгоосон Сүвэдэ багт баярлалаа. За асуултыг 100% зөв хариуллаа гэж үзэж байна. За ингээд 5 оноо. За баярлалаа. За. 3 номерос улаа суулсан сүлдөт багны багийн ахлагч Золзай ирж асуултаа суулно. Багийн гишүүдтэйгээ хамтаараа 1 минут ярилцаж хариулах учиртай. За манайх төрсэн асуулт нь болохоор Уранхаа угсаатны охтын гоёлын тухай гэсэн байна. За Уранхаа угсаатны охтын гоёл гэхээр одоо нөхөрт гараагүй юу лавшиг юм дээл байдаг мөн тоорцох малгай байгаа. Ингээ улаа юм гонжуулсан тоорцох малгай. За тэгээ нэмэлтээр бас нөгөө дээлэнд нь байдаг одоо үсээ хийдэг юм ууд бодог гэдэг баха. Тийм юм байдаг. За мөн нөгөө нэг одоо шуур байж болно. Нэмэлтээр бас хэрэгжилж болно гэсэн. Мөн толгойн гоёл шуур гэж хэлдэг ба Уранхаагаар шуурл гэж ярина л да. Иймэрхүү. Тэгээд бас яг охтынх гэхээр одоо 8 настай ч юм уу 5 настай хүүхдүүдийн хантаац тийм дээл бас байж болно гэж бодож байна. За За асуулт нь тодруулга өгье. За, ерөнхийдөө болвол за нэг хоёроос гурван зүйлийг болвол зөв нэрлэлээ. За, охтын гоёлд болвол гол нь бас юугаараа ялгарх вэ гэхээр охтын өсний гоёл буюу тохог гэж байгаа. За, тохог болвол за баг насны охид болвол мэдээ юу үсээ олноор шүлждэг. За тэр үсээ нэгэн одоо юм боолтоор одоо боож нэгтгдэг байгаа. За тэр боох боолтыг нь бол тохог гэж нэрлэдэг байгаа. За тохог нь бас доороо цацгатай байгаа. За тухайн цацгныхаа тоогоор за тэр охин хідэн настай бэ гэдгийг бас илэрхийлэх боломжтой байдаг. За тэгээд Уранхаа охтын хувцсны одоо юу бол хувцс бол ерөнхийдөө бол лавшиг тэрлэг байна. За тэгээд бол тоорцог бол чихгүй талгүй одоо ийм тоорцохоор одоо гойдог байгаамаа. За ингээд оноо бол 4 оноо өгье. За баярлалаа, баяр хүргэе. За 4 номерын суулаа суулсан Дөрвөн Бэрх багийн ахлагч Цэн Даяа шиг орж байна. Суулаагаа суулно уу? Манай суулсан асуулт болохоор Баяулгийн аймгийн 4 дугсаатны овоо тахилхын тухай гэсэн асуулт байна. За энэ дээр нэг бяцхан бас нэг түүх бас хэлье гэж бодлоо. Би өөрөө бас нөгөө туваа хэдийн угсаатны чилээ бас
7-8 настайгаас эхлээд одоо цагаан уурд амьдарч байна. Одоо манай ээж хоёр бас тэнд амьдарч байгаа. Тэгээд за ерөнхийдөө бол нэг оюутны нэг 2 дугаар курс хүртлээ. Бас энэ 4 дугаар түмтэй цуг энэ цагаалж бас овоон төглөө аавыгаа дааж гарч нөгөө дөрөнд одоо манай багш маань хэлсэн нөгөө усын нөгөө ясын даа гэдэг шиг ингээд явсан. Тэгэхээр энэ дөрөвдүүд болохоор энэ овоо одоо байлан гэдэг нэгж бас нэрлдэг. Тэгээд энийг болохоор нөгөө цагаан сарын шиний нэгний өмнө одоо битүүний өдөр очиж энэ байлангаа сайхан сэргээж засаа тавиад шиний нэгний өглөө ирж одоо энэ тахилга тайлга хийх одоо бэлтгэлээ хийж эргэн тойрны хог янз бүрийн юм тэгцэл цэвэрлэж сануар тавих дээр чулуу юм аа сэргээж тавьж янз засдаг. Тэгээд шиний нэгний өглөө одоо нөгөө айлуудын одоо ирчүүд энэ байлан дээрээ гарч өвчүүгээ шатааж тэгээд одоо бас нөгөө газар уул уссандаа бас залбирч мөргөж ийм бас зааны үйл хийдэг аа. Нэг. За. Дөрвөн бэрх багийн ахлагч Цин Дайш маань багаараа ярилцсан асуултанда хариуллаа. Шүүгчдээс нэмэлт тодруулга сонсъё. За дээр би хэлчихсэн нэг усын уул ясын даг гэдэг ч юм уу эсвэл одоо айл хөрс зэрэгэлтэй байжгаад нэгнийхээ юм мэдхгүй болвол бөө болно гэж. А тэгэд энэ дөрөвдийн овооны тухай одоо миний бие жахан явж тахилга махлахын ингээс сэргээгээ явж байгаа хүний хувьд бол энэ юм байна. 1782 онд дөрөвдийн гурван цэрэнгийн нэг Уваш цэрэн тайш хотлох бэс дэд чуулган дарга Гүн Жан Бат бэл туслагч бэл баасан нар шарт толгойд дөрөвдийн нэг цагаан нуурын өндрийн ороод дөрөвдийн нэг таган туваад нэг овоо босхов гэсэн байна. За манай багт уран хатуу шинийн нэрний өглөө байлинд гарахдаа ямар зан үйл хийдэг вэ? А энийг болохоор гэрээ эзэн хийдэг байгаа. Байлинд гарахдаа эрэгтэй хүн өвчүүгээ шатаах гээд тэр байлинд гарсан хүмүүстэйгээ шинийн нэг нь золгодог. А байлинд гарахад уран хаа хүмүүсээс эмэгтэй хүн гардаггүй. А зарим нэг ёсонд болохоор айл ихнэр гардаггүй. А охин хүүхдэг бол дагуулж гардаг гэсэн байгаа. За асуултандаа тодруулга авъя. За асуултыг ерөнхийдөө зөв хариуллаа. За онцлог зүйлүүдийг дурдлаа. Ураха гэрийн эзэгтэй эмэгтэйчүүд бол байланд гардаггүй. За байланд бол эрчүүд голдоо. За тэгээд хүүхд шуухтуудаа дагуулж гардаг. За өвчүүд байланд бол өвчүүд тэргүүтэн идээ шүүс өргөдөг гэдгийг бол онцлж хэллээ. За ингээд асуултыг бол хариулт 100% хариулсан тооцлоо. Зэ. Миний зэгэр хатагын нэвтрүүлэгт оролцож байгаа 5 багт маань өнөөдөр 4 үе шаттайгаар нэвтрүүлгийг өргөжлүүлэн явууллаа. За 4 үе шаттай явагдсан нэвтрүүлгийн маань эргэн шүүгчдэр ажилласан 3 шүүгчтэй маш баярлалаа. Ингээд асуултанда багийн ахлагчийн асуулт болон багийн асуултанд хариулсан багуудад онооны шагаг шүүгчд байна. Түн удахгүй гардуулан өгөх болно.
Цэнгэрдэл хэсэг үзэн суугаа нийт баян үйлчлүүч та бүхэн минь 17-р жарны үзэгсэн болгоч химээх усан тулаа жилдээ илгээрээ их амглан төрлөөрөө төвшин амглан сайхан шинэлэрээ. Ингээд Зэсүүд хүчний 340-р ангийн дэд ахлагч Болдбаатар маань ээж нутаг хоёр химээх айдууны цэнгэр хадаг хөрөхөөр хүрэлцэн ирээд байна. Нийт бүр оноо танилцуулъя. За. Золцоо яхлагчдаа сүлдөт баг нь. За 8 оноо авсан байна. 2 асуултанд. За 8 нь шагаагаар медаля. За цэндэв шахлагчдаа 4 бэрх баг. 9 оноо авсан байна. Нэргүй яхлагчдаа 10 бэлэг баг 5 оноо. За саруул эрдэнэ ахлагчтай алга мэлхий баг 4 оноо.
За, наран зуу дахлаа шта. Зүвэдэ баг 9 оно. Цару нэр. Зүвэдэ баг 9 оно. За, асуулт хариултанд амжилттай оролцсон багуудтай баяр хүргэе. За өнөөдрийн энэ сайхан уралдаан тэмцээндээ Авьяас Билэг Оюу Ухаан хүч хөдөлмөрөөр зарцуулан идэвхтэй сайхан оролцсон нийт одоо 5 багийнхаа оролцогчдод талуун баяр хүргэе. За та бүхэн минь ирж буй туулаа жилдээ илгээрээ энэ хамглан төрлөөрөө төвшин амглан байж сар шиндээ сайхан шинлэхийн үлдэгтэй сайхан өрөөлийг нийт шүүгчдийнхаа нэрийн өмнөөс өргөн дэвшүүлье. За ингээд тэмцээн маань нийт 5 үзүүлэлтээр амжилттай сайхан явагдлаа. За ингээд нийт оролцсон багуудынхаа нийлбэр оноог танилцуулъя. За, Б золцоо яхлагчтай сүлдөт баг нь 20 оно. За, Х цэндай шахлагчтай дөрвөн бэрх баг 23 оно. За, Ж нэргүй ахлагчтай арга билэг баг 17 оно. За, Ис саруул эрдэн ахлагчтай алаг мэлхий баг 17 оно. За, Г наран зуул ахлагчтай сүвэдэ баг 22 оноо тус тус авсан байна. Ингээд 23 оноогоор 1-р байранд 4 бэрх баг шалгарсан байна. 22 оноогоор Сүвэдэ баг маань шалгарсан 2-р байранд шалгарсан байна. 3-р байранд 20 оноогоор Золзай яхлагчтай Сүлдөт баг нь баг маань тус тус шалгарсан байна. Ингээд 3-р орон шалгарсан Золзай яглагчтай Сүлдөт багам багийнхаан гишүүдийг хөндөтгөн тайснаа орж байна. Нэрхэн мөндөтэй үзэгчтэй цэнгэр дэлгэтэй үзэс уугаа Баялгаа аймгийн Дардрагт өвхөндөө 17-р жарны үзэгслэн химээх усан дуулаа жилийн сар шинийн баярын мэндийг дэвшүүлж байгааг хүлээн авна уу. Миний зүгэр хатгын нэвтрүүлгийн маань 3-р орон шалгарсан Золзай яхлагчтай Сүлдөт баг нь багийн нийт хамт олонд нь ирж үе үзэгсэлэн болгоч химээх усан туулаа жилийн сар шинийн мэндийг өргөн дэвшүүлье. Эдгэрийн хамгийн дөрөөрөө дөвшин амгалан байж та бүхэн маань юу сонсон 9 цагаан хүсэл маань үргэлжлэн сэтгэлчлэн бүтэж явах ингээд зөвлөмөрлөлт өрөөд ийг өөдөөд нь өргөн дэвшүүлье. Хоёрдугаар байранд шалгарсан наран зуу дахлагчтай Сүвэдэ багийн хамт олныг хүндэтгэн урж байна. Шагналыг Баялгаа аймгийн гэрүүд хөөх залуучдын хөгжлийн газрын дарга Бауржан, Монгол улсын Гаяа Тогш Сүрэнхүү, Төрийн дээд Алтан Гац Суудлын ордын тэргүүний уран сайханч Ханда, боловсролын тэргүүний ажилтан Бямсүр нар шагналыг гардуулан өгч байна. Биндин зүгэр хадаг нэвтрүүлгийн тэргүүн байранд цин даяа шахлагчтай 4 бэрх баг шалгарсан байна. 4 бэрх багийн гишүүдийг хүндэтгэн тайзнаа орж байна. Шагналаа гардан оно. Өнгөцөс дуудын өргөшх
өдөг ямарта ховдох мөрнийхөө урсгал шиг дөлгөөхөн ижи аюухан хайр нэрлийг нь дааж ингүй их арт түмнийхээ хүн тэлийг хүлээсэн та бүхэндээ 17-р жарны үзэсгэлэн болгож хэмээх усан туулажийн саршны мэндийг өргөн дэвшүүлье. Мэндийн зөнгөр хатаг нэвтрүүлгийг та бүхэндээ хүргэхэд ерөнхий зохион байгуулагч Баян Улгийн аймгийн гэрүүл хүүхд залуучдын хөгжлийн газар ажилласан Баян Улгийн аймгийн соёлын салбарын залуучдын хөгжлийн зөвлөлөө Саян телевиз, Дэрвиз телевиз, Баян Улгийн аймгийн залуучдын хөгжлийн зөвлөлөө Баян Улгийн аймгийн залуучдын хөгжлийн зөвлөлөө өнөөдрийн арга хэмжээг амжилттай зохион байгуулан өргөн дэлгэцээр Баян Улгийнчуудаа хүндээ өргөн хүргэж өргөн барьлаа. Саршны барийг тохиолдуулан бэлтгэн хөргөссөн эндийн зөгөр хавтаг нэвтрүүлэгт байна. Хөрөлцөн ирж оролцсон нийт оролцогчдоо шүүгч нартаа дахин талархаж байгаа илэрхийлье. Дэлгэр сайхан сэтгэлтэй дээлбэссэн гоёлтой дэлхийн тэнийн баясгасан дээвэр нэгт туурхтан тав хүндээ саршны мэндийг өргөн дэвшүүлье. Төрлөөрөө төвшин сайхан байж, илгээрээ инг сайхан байж, мэндийн зөнгөр хатгаан дэлгэн байж, сар шиндээ сайхан шинлээрээ. Өгтөн золгож бэ усан туулаа жилдээ, төр маань төвшин түмэн олон маань амар амгалан байж, их орон минь хөгжил дэвшил арван бүтээл арвжин байх болтох вэ. Та бүхэн минь сар шиндээ сайхан шинлээрээ. Хурээ!